Цацлахад удахгүй наа. 50 минут байж. Тийм. За, Оюунчимэг сэтгэгдлээ хуваалцсан уу? Баярын. Баярын сэтгэгдлээ хуваалцсан уу? Би чинь манай Аа. Яриач. А баяр наадам гоё л болж өнгөрч байна даа. Нар хуурт эгширсэн сайхан баяр наадам болж өнгөрлөө. За. Соёлонгийнхаа юу байг өгчхөө тэгээд сууж л байна. Одоо юуны байг өгч байгаа юм бэ? Одоо эгчтэйгээ дүү нартайгаа лаагныхаа байг өгөх. Эгч дүү нар нь хаагуур байгаа юм бэ? Яаж юу сууж байгаа? Хаагуур сууж байгаа юм. Баруун талаар сууж. Баруун тал нь аль тал нь бэ? Би чинь ийм юм шагнуулсан сая. Аа, тийм үү, юу юм бэ наад чинь? Баяр хүргэе. Аа? Э. Э. За, баяр хүргэе, баяр хүргэе. За, баярлалаа. За. За, баяр хүргэе, баяр хүргэе. Нэг чопа чопас авчихна. Оо, тэр тав мөнгө хаяганд байна доо бараг. Наад юу авчих гээ? Танд ийм зөндөө мөнгө байх чи. Ээ. Наадах чинь бол ганц өрөө зураг авах. За, байга насны хугацаанд горолцсон хануудын Ингэж яагаад энэ тэр агуулчих юм уу яа? Баяр шагналыг за нэгдүгээр оролцсон есөн даагад Доржийн Монд, хоёр дахь оролцсон есөн даагад Гомсвийн Батсайхан, Сая цусад байгаа. гурав дахь оролцсон есөн даагад Сэрүүгийн Наадах чинь хэдэн төгрөг байгаа юм? дөрөв дахь оролцсон даагад А, 700 мянга байгаа. Жаргалсайхан, тав дахь оролцсон даагад Моломын Чимэд арчаа. Тавьчихсан. Юу гэж? Өө, уучлаарай. Моломын Адья цуул нарын гэр дөрвөн хүүхдүүдээс тус тус ивээн тэтгэж байж байна. За, мөн 6-аас 10 ирсэн даагад даагыг Зөвтмийн удаан хөө. Чи сая хурдан хүрээд ирэхгүй. 11 ирсэн даагыг Би сая мэдээгүй сая л мэдээд ирчих чинь. 12 Ярина гэдээ Би шинэ хоёр. Би ч тэр чинь мөнгө олоод завгүй. Би баяр сайхан 18-аас 20 ирсэн даагад Цэндийн тулга, 21-ээс 30 ирсэн даагыг Эл Батжаргал тус тус байж шагнаж урамшуулж байна. Манай ээж чинь дээлийн энгэр зүгээр доошоо ёроогоол биш. Ямар хүнд юм аа байна. Аа. Би хотод хүнд тэмдэг авахад л ингэж ёроож байгаа юм даа гэх. Хотынх штэ. Сумах жинтэй байна. Жинтэй жинтэй. Хотой чинь юм ээдлийн дээлийн энгэр унжаад штэ. За, айлын тал урдын есөн даагны цогыг Ерөнхий улсын сургуулийн багш Орон цэцгийн гам бол бодно. Чи зураг аваа. Нэн вэ да. Баяраа тэнд байгаа юу? Баяраа машинд байгаа. Нэгдүгээр наран сумын хоёрдугаар үеийн уяж Будын Батбаярын хажуун хоёрдугаар наран сумын нэгдүгээр үеийн уяж сумын алдарт туяач Данзан нарын Түгэр хонгор гуравдугаар наран сумын хоёрдугаар үеийн сумын алдарт туяач Цэндийн Баатрын тажин дөрөвдүгээр Уулын сумын уяач Алтан гэрлийн Лхагвасүрэнгийн бороо тавдугаар наран сумын уяач Тугар ган очрын хурдан хүлгүүдэн илүүлээ. Ханган дэлхийн сүрийн өдрөөлөгч хамаг амьтны харшийн баяр цэнгний мунда. Төрийн наадмын баясгалан болсон түмэн эртний түрүүн метрлөгийн хурдад 1004 метрлөгийн хурдад жимэн цэнжэлээ сонгон гэдэг. Зандран саягаран зуусан замалзаа хүзүүсэн зуусан сайхан жихээ соливол зуунан төрөг хан ди тормон зуусан Худаа сайхан зогоо хотол зуусан төрөг сайхан би гол зуусан Жашаар сайхан сүүдээ саксал зуусан шармал сайхан сүүдээ самал зуусан Давч ирсэн даян хөдөг давхиж гарсан ханган бугоо. Түмний дуртгал даяар гайхамшиг ганцуулгаа тэдэр хүлгүүдэн билээ. Энэ наадмын өмнө эрхэм цолыг өрнөд дэлгэрүүлсэн, ирэх наадмын өмнө цолыг тэмдэглүүлсэн. Олон түмэн наадамчдынхаа өмнө онцгойхон чимээг болсон. Эзнэн баярлуулж ижлэн арвжуулсан хүлгүүдэн билээ. Гин го Гин го. За, бага насны морьдын уралдааны түрүү магнаад ирсэн Наран сумын 2 дугаар ангийн арьяат Будын Баатарын халиуныг Доржийн Монд гэр бүл үр хүүхдийн хамт шагнаж урамшуулж байна. Хоёр турдлан ирсэн Наран сумын 1 дугаар ангийн арьяат Замзанарын Төмөрбаатарын хонгор дааганд Гомжвийн Батсайхан Хурдан гудмын хоёр адуу мэдэгдэж байна. Наран сумын 2 дугаар ангийн арьяат Цэндийн Баатарын тужинд Наран сумын 1 дугаар ангийн арьяат Сэрүүгийн анх хоёр А энэ юм уу? Шагнал урамшуул 1 сая төгрөгийн шагнал урамшуулал гардуулж байна. За, дөрөв турдлан ирсэн Уулын сумын арьяат Алтан гэрлийн Лхагвасарангийн Дордааганд Гомбосарангийн Жаргалсайхан гэр бүл үр хүүхдүүдийн хамтаар Дараа нь зогсчоор чи. Шагнал урамшуулал гардуулж байна. За, айргийн тав турдлан ирсэн Наран сумын арьяат Төмөрбаатарын ган очрын дааганд Молмын Адья, Туул, Чимэд Арагчаа нарын гэр бүл үр хүүхдүүдээс бай шагналыг гардуулж байна. За, айрагдсан 30 морьдын медалийг Давхайн Сумья, Адья, Бор, Боргол сайхан нар ивээн тэтгэж байлж шагнаж байна. Харин бодох нь үгүй юу харин тэгж. Айрагдсан 30 морьдын унаач хүүхдүүдэд Лхасүрэнгийн даваа иж бүрэн хичээлийн хэрэгслээр шагнаж урамшуулж байна. За, мөн айрагдсан морьдын айрагны аягийг Моломын аюур зуны гэр бүл үр хүүхдүүдээс дурсгал болгон хадгалуулж байна. За, мөн 6 насны морьдын түрүү, бүхийн түрүү, Санжийн Шархуу, хүү мандах нар мөнгөн аягаар шагнаж урамшуулж байна. Нараа. Одоо аваараа аваараа үгүй энд аваач. Одоо аваач. За санжираа амсаа. Сүлдээ цаашаа. За дайраг амсаа. Айраг амсаж. Миний амсаа. Миний айраг амсаж. Миний амсаа. Намаа миний нүдэж авах. Тэгээ бөөндөө зураг дараа. Зураг дараа. Сүлдээ айцсан юм. За. Ийш гэнэ авах уу? Ээж аав нь ээж. Морьтойгоо гэс зураг авахулж. Манайгаа зогсоорой. Эмээ зогсоорой. Хэсгээ зогсоорой. Зарим залуучууд урд нь явж байгаа би. За. Зарим нь урд нь явж байгаа залуучуудаас чи яг ийшээ болсон юм шиг. Хаашаа. Одоо юу? Ходоос ингээ бүгдээр багтаагаад байгаа. Аль энэ зарим залуучууд энэ эмэгтэйчүүд нь гэсэн бодож урд нь явж нэг нэг нэгээ таглаад. Золоо өслөө. Би бичлэг хийж байгаа, хэн зураг авч байгаа? За дааган насны мөрдийн уралдаанд Одоос нэг ойроос нэг олон удаа. Яг ходоос нэг ойроос нэг. Амбаа нэг янзын дараах. Аа за хүмүүс явж байгаа. За хүмүүс. За за за. За за тийш авцаа. За. Хей. Таны араа. За нөгөө талд. За за за. За. За бүгд цаашаа. За. Дааган насны мөрдийн уралдаанд 8 9 хүрэлцэн. Дааганы эзэд Төв асрын арын гэрээс ирж байгаа орой. Зураг авч байгаа юм байна. За цаашаа. Одоо зураг аваарай. За дааган насны мөрдийн уралдаанд Баян хотуудад хоёр дугаар ангийн харьяат Ганцхан Гамбуурын хүрэн алзан хурдалсан байна. За сайн байцгаана уу? Сайхан баярлаж байна уу? Нэг Сайхан баярлаж байна уу? Мөргөт Монгол улсын ардах улсын алдар 94 жилийн их баяр наадам. За аваарай удака. Ангийн наран сум үсэн байгуулагчны 60 жилийн их баяр наадмын хурдан дааганы уралдаанд 92 хурдан шандас хөлгүүд хурдалснаас Ганцхан Гамбайрын хүрэн халзан дааган энэ жилийн Баян ходоод ирэх жилийн түрүү магнай. За Баян хотодны даагыг Наран сумын нэгдүгээр ангийн харьяат Гиндэнгийн чимэцгийн гэр бүл үр хүүхдүүдийн хамт 500 мянган төгрөгөөр баярлаж байна. Баян хотод гэх. Унаа чи энийг Баян хотод энэ Баян хотоо сая цоо. Болж ш аа. Баян хотодны даагыг нэгдүгээр ангийн харьяат Гиндэнгийн чимэцгийн гэр бүл үр хүүхдүүдээс 500 мянган төгрөг дурсгалын зүйлээр. За дурсамж уяаж.